Эндээс юу харж байна вөхөр? Бид хуульч өрчөж зөвшөөрөл олгосон төрийн албан тушаалтнуудын тухай үе. Тийм ээ? Тэгэд тэр хариуцлагыг бол тооцохгүй юм байна л да. Ингээл харин тийм хууль өрчөөд баригдсан одоо бид нар одоо ингээд ямар чсэн энэ нэг хууль гаргаж энэ үд хөл хөрөнгө гэдгийг зөвшөөрөө гэсэн байдалд хүрч байгаа байхгүй юу? Тэг одоо энэ ч гэсэн энэ цааш тахаал үргэлжилнэ. Тэгэхээр зориултын бусаар тийм ээ хууль зөрчиж тэнд гадаа олгосон тэр усууд дараа хариуцах тооцох юм аа эхэлж нэг төслөө энэ бүхэл бүтэн салбар байна. Хууль зүй юм оруулж ирэх хэрэгтэй. Энийгээ хийгээд ингэхгүй одоо энэ ч нэг дараад нь үргэлжлэл явах юм байна шүү дээ. А би зүгээр нэг юм дахиад зөвхөн дахин цаасад богдхан уулын газар л юм байх та. Тэгээ бусад газруудынх нь яах юм бол гэдэг нэг юм байгаа юм да. За тэгээ хууль зөрчиж байгаа нь бол тэгэл зөрчөөд юмаа хийдэгцэн нь хожоод л яваад байх. Тэгээ жирийн иргэн бод юм байдал төрөхгүй шүү дээ гэдгийг бас ард түмэн энийг эргээд нэхэн шүү бид нараас. За гүшүүд үхэлж дууслаа. Цэрэн бутаа сайда. Засгийн газрын хуралдаанд гишүүд 13 гишүүн тэнд байш. За төслийг хэлцэгсэх талаар санал хураалтыг гар өргөж явуулна. Үйл хөдлөхөд хөрөнгийн олон татварын тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хуульд нэмэлт оруулах тухай тусгай хамгаалтын газар нутгийн тухай хуульд нэмэлт оруулах тухай хуулийн төслийг хэлцэх нь зүйтэй гэсэн саналын томьёолоор санал хураалт явуулъя. Энгийн хамглан гишүүн за 13 байна. 4 8 10 11 12 15-аас за их засаг танхим төрөөс тав гишүүн. Санал хураалтанд 7 гишүүн оролцсон, 6 гишүүн дэмжлээ. 7 6. Жадамбын Батрын гишүүн үндсэн хуулийн танхим 8 гишүүнээс 8 гишүүн дэмжиж байна. За үлгэр жишээ үндсэн хуулийн танхим Жанжиндээс Хуатрын танхим дээл өндөө жанцсан гишүүн. Манайх 13 гишүүнээс 8 дэмжлээ. Эдсэн Чингис хааны танхим Тэмүүлэн гишүүн. А Мөнхцэцэг гишүүн. Гомболтоогийн Мөнхцэцэг гишүүн. Юу 6 вэ? За 15 гишүүнээс нийт 6 гишүүн санал дэмцсэн байна. 6 биш шүү. 3 За 41 гишүүн дэмжиж 70.7% саналаар хэлцэхэн зүйтэй гэж үзлээ. За энэ хуулиа сайн нэгтлэх, засгийн газрын санал нэртийг сайн нэгтлэхгүй бол бас ажлын хэсэг сайн ажиллах ёстой хууль биш үү? За ингээд одоо гишүүдийн саналаас үсгэт. За хуулийн төслүүдийг хэлцэхэн зүйтэй гэж гишүүдийн олонх үзсэн тул төслүүдийг үзэл баримтлын хүрээнд хэлцгийг дэмжсэн тооцсон анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн байнгын оронд шилжүүллээ. За дараагийн асуудалд орноо. Хүний эрхийн үндэсний комиссийн дарга гишүүний үүрэгт ажиллаж чөлөөлөх тухай асуудлыг хэлцэнэ. Бачи эхлээд танилцуулах юм шүү дээ. За хүний эрхийн үндэсний комиссийн дарга гишүүний үүрэгт ажиллаж чөлөөлөх тухай хүсэлтийг унш танилцуулъя. Үүрэгт ажиллаж чөлөөлөх тухай гаргасан хүний эрхийн үндэсний комиссийн дарга ЖБМ Доржийн хүсэлтийг унш танилцуулна. Нямбаатар гишүүнийг эндэрт урж байна.